За нийтлэгийн статистикийн шинжүүрийн аргууд мэдээний sample хэсгүүдийг болохоор өөрөөр нь харьцуулах, за t-test-ийг ашиглах гэх мэт эдгээр аргууд нь болохоор тухайн станц зарсан өөрчлөлтний ямар нэгэн гинти өөрчлөлтийг бий болгосон гэсэн тийм үү, үйл явцууд нь гинти өөрчлөлтийг бий болгосон гэсэн. За эсвэл ямар нэгэн багцыг одоо өөрчилсөн, байршлыг өөрчилсөн гэх мэт эдгээр зүйлсүүд ийм байгаа тохиолдолд ул ашиглах илүү тохиромжтой байдаг. Регрессийн анализыг бид нар фишиал гэдэг юм уу, тийм байгалийн бус, тийм хүний үйл ажиллагаатай хиймэл зохиомжлол юм, тренд утгуудыг бий болгох эдгэрийг болохоор шалгахад регрессийн анализыг бол ашигладаг. Тэгэхээр энэ artificial trend гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр, зохиомжлол trend гэдэг нь болохоор хотчлтоос бий болсон байж болно, эсвэл ургамлжилт, ургамл нөмрөг орсон өөрчлөлтүүд, эсвэл ямар нэгэн тариалан нэрхэлсэн гэдэг ч юм уу, тийм. Эсвэл эдгээр зүйлсээс болоод тухайн станцд ямар өөрчлөлт орсон юм бэ? Эсвэл одоо модны сүдрлэлтээс болсон гэх мэт иймэрхүү зүйлсүүдийг ялгаж салахад энэ регрессийн анализыг ашигладаг. За тэгээд энэ өсрэлтийн цэгийг одоо мэдэн байгаа. Яг энэ өсрэлтийн цэгийг тодруулахад хайж олоход хэд хэдэн аргуудыг бол ашиглана. За хэд хэдэн ийм статистик шалгуурууд ийм ийм сет байдаг статистик ич бүрдэл статистик шалгуурууд ашиглаад тодруулж болно. Байлаа гэхэд хоёр төрлийн мэдээ. Байлаа эдгээр мэдээнүүд нь болохоор ийм үргэлжилсэн мэдээ бол тийм консекутив дата гэдэг нь болохоор ийм тасралттай биш тийм үү, үргэлжилсэн тийм мэдээ байх хэрэгтэй байна. За тэгэхээр эдгээрийн өөр хооронд нь холбосон тийм үү, нэг элемент тийм нэг уур амьсгалын ч юм уу ямар нэгэн мэдээлэл бол байх хэрэгтэй. Эдгээр зүйлсүүд дээр нь болохоор бид нэр болохоор яг үхээр статистик шалгуурыг бол аргадыг бол ашиглана. За энэ хэмжээтэй юм дата мэдээ байлаа гэж үзье. Нийт n гэсэн тоотой, n олон лгтэй. За энэ тохиолдолд яг хөөхөр ба одоо цонхны аргыг ашиглаад, цонхны аргыг ашиглаад буюу нөгөө интервал хэдэн гэдэг ихсүүдэд одоо энэ интервалуудад хуваагаад, за тэгээд тэдгэрийнх нь хоорондынх нь мэдээнүүд нь өөр хоорондоо харьцуулж гаргаж болно. За жишээ нь болохоор эхний 1-ээс 10 дахь мэдээг 11-ээс 20 дахь мэдээтэй харьцуулах жишээний, эсвэл 2-оос 11 дахь мэдээг 12-оос 21 дахь мэдээтэй харьцуулах. Гэх мэт иймэрхүү маягаар өөр хооронд нь харьцуулах маягаар ингэж цонхны аргыг бий болгоод ашиглаж болно. За эсвэл заавалч хөө одоо энэ интервал нь болохоор тогтмол хэмжээтэй байх албагүй ийм байж болно, өөр өөр ийм цонхны хэмжээтэй. Тэгэхээр энэ нь болохоор эхнийх нь болохоор 1-ээс 10, 10 дахь одоо мэдээг болохоор 11-ээс бүр үлдсэн тийм үү, тэ одоо мэдээнийх нь сайдстэй үлдсэн мэдээтэй харьцуулах жишээ нь ээ байх жишээ нь эсвэл 1-ээс 12-ыг 13-аас дараагийн тийм үү, тэ тухайн одоо бидний байгаа олон хэмжээг дуустлахын хугацааныхтай харьцуулах жишээ нь иймэрхүү маягаараа харьцуулж болно. За ингэснээрээ болохоор яг уу гэхээр иймэрхүү маягийн ингээд нөгөө өөр хооронд нь жишээх маягаар ингээд яваад байгаа учраас энд нь болохоор тухайн хоёр ингээд авсан юм цонхууд минь өөр хоорондоо төсөөтэй байна гэсэн тийм таамаглалыг төвшүүлээд тэрнийг бол шалгаа явьж байгаа гэсэн. Тэгэхээр энэ таамаглалынхаа төвшүүлсэн нэг ихний хэсэг нь болохоор болон дараагийн хэсэг хоёр хоорондоо өөр хоорондоо төсөөтэй байх юм бол энэ хоёр болохоор ямар нэгэн тийм үү тийм ажилт тийм үү өсрэлт бий болоогүй байна гэдгийг бол нотолж байгаа нэг хэсэг байх нь. За тэгэхээр ерөнхий бол ойлголтыг бол тал ойлголоо гэж үзэж байна. За тэгэхээр иймэрхүү маягаар ерөнхийдөө олж болно. За зарим үед ялангуяа аажим тийм өөрчлөлттэй тийм дэвсэр гадаргын гэдэг ч юм уу иймэрхүү зүйлээс бий болж байгаа энэ төрөл бас байдал бий болсон тохиолдолд хэд хэдэн одоо энэ мэдээний тасалтан тийм үү тасалталт буюу мэдээний нэгэн төрөл байдал алдагдсан зүйл байна гэсэн. Тэгэхээр нэг ийм сет мэдээнд тийм ганцхан одоо өсрэлтийн тийм үү цэг буюу цэгийг тодорхойлцлоо нэгээс илүү тийм цэгүүдийг тодорхойлох шаардлага гарч ирдгээ гэсэн. Тэгэхээр энэ тохиолдолд бас иймэрхүү маягаар өөрчлөлтүүд бол явна. Тэгэхээр нэгэнт ингээд цэг юу нэгсэн бол тэнд нэр нь болохоор тухайн хугацааны ха цуваг нэг хэсэг эхний гэж шавшаг хийж өгөөд тийм
одоо юм нэгэн төрөл бас байдлыг илэрсэн ихний шашаг хийгээд тэр хэсгээр болохоор хугацааны га цуваага болохоор ингэж тасалж явах хэрэгтэй. Тэгээ хоёр өөр хугацааны цуваар орж ирнэ гэсэн хоёр өөр цуваанд. За тэгээд дараагийнхаас болохоор чааш нь болохоор тэр дараагийн хэсэгт нь болохоор ингээд бас ингээд юмныхан үржилийг нь болохоор бас хайгаад юмна гэсэн. Тэгээд энэ тохиолдолд Т-тестийн болон босад томьёолын аргуудыг одоо дундаж утгыг утганд гарч байгаа тухайн мэдээний дундаж утганд гарч байгаа өөрчлөлтүүдийн харгалзсан харгалзаж түн дээр үнэлж дүгнэлт хийдэг байж байгаа. За тэгээд бас нэг юм нь болохоор бид нэг статистик шалгуурын аргыг хэрэглэхдээ нэг зүйл юу байл байн харагчтай тэр нь болохоор ихэнх шалгуурын аргууд маань тухайн мэдээг одоо нормал одоо хэвийн тархалтай гэж үзээд ерөнхийдөө гаргадаг юм саргууд байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд температур утганд асуудал байхгүй боловч хурд үндсийн утгаар асуудал байдаг. Тэгэхээр ойлгохоор хурд үндсэн дээр иймэрхүү одоо нэгэн төрөл бас байдлыг гаргахдаа адил болохоор нэгэн төрөл байдал шилжүүлэх юм энэ төрөл байдлыг агуулсан маягаар тий тухайн хурд үндсийнхаа мэдээг болохоор бас бид нар шалгаж болно. Тэр нь болохоор юу гэдэг нь вэхээр одоо жилийн дундаж эсвэл сар болгоны нийлбэр утга гэдэг ч юм уу тий сарын нийлбэрүүд тий жилийн одоо хурд үндэсний утга гэх мэт тиймэрхүү маягаар арай шилжүүлсэн маягаар тооцож болно. За тэгээд зарим аргууд нь болохоор тухайн жишээ цуваагаа болохоор нэгэн төрөл гэж үзээд нэг л удаа одоо аргыг л ашигладаг юм зүйл яаж байгаа. Зарим нь болохоор одоо хит хитэн маягаар тийм үү тийм ингэж одоо тавтсан тавталтын арга тавтаж тухайн одоо нөхцөл байдлыг хийдэг зүйл байж байгаа. Тэгэхээр иймэрхүү маягаар хэмэл хийний ээлж нь болохоор тухайн нэг хэсэг мэдээг болохоор нэгэн төрөл гэж үзээд гэ сонгож явна гэсэн үг. За тэгээд тэрэн дээрээ болохоор иймэрхүү засваруудыг хийсний хадараа дараа нь дахиад одоо хийсэн засварлсныхаа дараа дахиад тэрээсээ дахин сонголт хийгээд ингээд энэ байдлыг явуулахаар ингэж одоо хангалттай хэмжээний хэд хэд удаа хийснийхаа дараа одоо боллоо гэж иймэрхүү байна. За тэгээд ялангуяа тухайн инстанцын хэрэг бид нар ямар нэгэн инстанцын мэдээ хэрэглэхдээ энэ иймэрхүү одоо шалгууруудыг ашиглах үед 12 сарын цуваг жилийн ганц дундаж утга биш 12 сараар нь ингээд авчих тохиолдолд хэд хэдэн ийм өсвөрлийн цэвүүд нь болохоор хүнчтэй. Тэгэхээр үүнийг болохоор байнга тоо бас бодож явах хэрэгтэй. За бас нэг зүйл нь болохоор энэ хугацааны цуваанд гарч байгаа өөрчлөлт нь болохоор өвлийн үйлрэлдээ арай бага ч юм уу тий. Эсвэл зуны үйлрэлдээ бүр илүү ихээр одоо ингэж өсвөрлөлтүүд ажиглагдах байх. Тиймэрхүү бас үйлрэлээс шалтгаалсан юм бас зүйл бол байна. Тэгэхээр тэрийг бас харгалзаж үзэх хэрэгтэй. За мөн тэгэхээр өдрийн бол шүний температур тий одоо гэх мэт эдгэр зүйлс бас байна. За тэгэхээр энэ шалтгааны хөдөлгөөр яг ийм учраас хэвчлийн ийм төрлийн ийм анализуудыг болохоор одоо жилийн дундаж утган дээр отов гэх мэт иймэрхүү тоотууд дээр дундаж арга гаргаж асан юм утгууд дээр бүр ашиглах нь айгүй зөв байна. Ингэснээр энэ болохоор жил хоорондын жилээс жил өөрчлөгдөх өөрчлөлтэй бас болохоор арай бага байна. Нөгөө талаас одоо илүү одоо нэгэн төрөл бас байдлыг олж илрүүлэх боломжийг олгодог. За зарим тохиолдлын хувьд жишээлбэл температурт тий жилийн дундаж утгаас утгын оронд улирлын дундаж явдлыг ашиглахыг бас санал болгодог юм зүйлүүд байгаа. За нэг ясны өвөл олон тий зуны юм нөлөөллүүдийг яг болохоор бас аль болгон тооцоолох юм одоо оруулахгүй байхыг тэг харгалзан үзсэн юм зүйл байж шинэ. За тэгээ бас нэг тэмнэлж хэлэх зүйл нь болохоор ухаан одоо энэ өсвөрлийн циг орчин болон одоо цэгийн эхлэл орчин болно энэ өсвөрлийн энэ цэгийн дуусч байгаа тийм үү тийм өсвөрлийн цэгүүдийн эхлэл болон төгсгөлийн яг энэ үеүүдийг бол тодорхойлохдоо бас жоохон сул талтай байдаг. Энэ дээр болохоор бас харуулж үзэх хэрэгтэй.